Өдөн жилүүдэд боловсруулалтын салбар боловсруулалтын үнэлгээ цахим үйлчлэгээр дамжуулан мэдээллийн сан бий болгосон. Эдгээр мэдээллийн санга байгууллагуудад тус тусдаа хөгжүүлж хоорондоо мэдээллийн солилцох болж хязгаарлагдмал байсан байна. Тэгвэл нэг жилийн хугацаанд мэдээллийн санг нэгтгэж хиймэл оюун ухааны тусламжтайгаар шинжилгээ хийж тайлан боловсруулах системийг бий болголоо. Улсын хэмжээнд анх мэдээллийн санг боловсруулалтын салбарт хийлээ. Тодорхойлбол ерөнхий боловсруулалтын сургуулийн багш сурагчдын нэгдсэн мэдээллийн санг бий болгосон. Энд багш хаан дутагдaltaй байна. Багшийн уур чадвар хэрэг гих мэт олон төрлийн мэдээлэл багтсан. Харин сурагчид ямар төвшөнд байгаа аль хичээл нь хоцрогдaltaй байна. Нэг хичээлийн жилд ямар үр дүн гарсан гих мэт бүхэл төрлийн мэдээлэл энхүү цахим системд багтжээ. Бодлого гаргачид мэдээллийн сангийн тусламжтай төсөл хөтөлбөрүүдэ хэрэгжүүлэх юм байна. Аливаа өгөгдөл тоо мэдээлэл гэдэг бол улс орны хувьд зүрхний цохилтоо хэмжих хэрэгсэл гэж үздэг. Өөрөөр хэлбэл тухайн хүний биетийн ижил тэр салбарт юу нь болж байна, хаана болохгүй байна, үр дүн юу байна гэдгийг мэдэх боломжтой. Боловсруулалтын салбарт зарцуулж байгаа хөрөнгө, багш нарын хүртээмж, чадвах, сургуулийн байр шил гээд энэ бүх мэдээллийг үнэн зөв мэдэж авснаар зөв шийдвэр гаргах юм а. Өгөгдлийн менежментэд сайн хөрөнгө оруулалт хийж чадвал улс орныхоо боловсруулалтын тогтолцоогоор дэлхийд давмгайлах тэргүүл хэмжээнд очих боломжтой. Хэмжиж чадахгүй бол хян чадахгүй бол удирдах чадахгүй гэж үгээд чинь. Тийм учраас бидний энэ анх шатн дээр байгаа энэ бүх одоо өгөгдлүүдийг их өгөгдөл төр бид нар авчраад тэгээ өнөөдрийн өнгөрсөн хугацаанд энэ Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлсэн одоо энэ боловсруулалтын салбарт хийж байгаа хөрөнгө оруулалтууд ер нь ямар өгөөчтэй байгаа юм бэ? Тэр маш том анализ хийж бодлогын шийдвэр гаргахад бол маш их чухал тус гэмтээ ийм том платформ өнөөдөр нэвтрүүлж байгаа байхгүй. Боловсруулалт шинжилгээ ухааны яам цаашид мэдээллийн санг олон төрлөөр боловсруулж хиймэл оюун ухааны төсөлмжтэй шийдвэр гарах үйл явц сургалттай ашиглахаар төлөвлөжээ. Тэр дундаа хиймэл оюун ухаан ашиглан сурагчдын дунд шинжилгээ хийж хичээлийн хоцрогдлыг арилгана.